Бэлэг таалагдлаа, гинт байлаа. Баярлалаа хүүхдүүддээ. За, сайн байцгаана уу, цэцэгт мэндчилгээний хамт олон байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Бид бүгд өнөөдөр ач зэнраас нь нэмэдээ уулсан нэгэн сайхан гинтийн бэлгийг оруулж өгөхөр гэрийнхэн гадаа хүрэлцэн ирсэн байгаамаа. Ингээ бүгдээр орж баярлалцгаая. Оо за, сайн байна уу? Далмаа гэж хүн үү? Тийм ээ. За, цэцэгт мэндчилгээнээс явмаа. Оо за. За, сайн байна уу та? Сайн байна уу? За, манайхын цэцэгт мэндчилгээ компаниас За. явж байгаамаа. За, тэгээ танд Баярлалаа. энэхүү цэцгийг, за, мөн дагалдах бэлэг болон мэндчилгээний хамтаар. Аа, за. Аа, за. За, тэгээд ер нь хинээс гэж бодож байна? За, хүүхдүүдээс нь явуулсан. Тэгвэл нэг цагтл байгаа. Тэгээ би энийг бас танд уншаад өгье. Илбэрл хайрандаа харамгүй бүүцэлсэн нэгүсэнгүй ачтан та билээ. Ирэх жаахан бага нас нас минь өдий зэрэгт хүргэсэн энгийн удам энэ орчлонгийн хамгийн хөөрхөн миний л имэ. Нарт энэ орчлонд олон сайхан үгс байх атлаа. Надад зориулсан тэр их хайрыг тань илэрхийлж төхөх нь олдохгүй юм аа. Хайртай мэдээ төрсөн өдрийн минь дүрья зээ хүүхдүүдээс нь гэд явуулсан байгаа. За, тэгээд энэ өдрөнд бас танд төрсөн өдрийн баяр минь дүрье. За. За, тэгээд та бас хүүхдүүдтэй хандаж хэлэх үг. Тэгээд танд бас гинтийн бэлгэн таалагдав. Гинтийн бэлэг таалагдлаа, гинт байлаа. Баярлалаа хүүхдүүддээ. Ачаа нэртэй бүгдээрэнд нь баярлалаа. Ачаа нэртэй бүгдээрэнд нь баярлалаа. Шинэ онд ад жаргал, эрүүл мэнд байх болтугай. Бүх хүүхдүүддээ, ачаа нэр бүгдээрэнд нь хайртай шүү. Амин.